3 сая дахь иргэнээ 2 жилийн өмнө тосон авсан монголчууд бидний үр өндэс болсон балчирхан багчуудаа хэрхэн зөв төлөвшүүлж байна вэ? Улс их орно, ирээдүй хоочид хөгжүүлэх тэднийг ямархан орчинд өсгөн хүмүүжүүлж байгаа сэдвийг энэхүү баримтат кино өгүүлэх болно. Хөх толбот Монгол төмний ирээдүйн эзэд болсон тэгээс 5 насны 400 гаруй мянган багчууд өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд өсөн төрнөж байна. Эхин хэвлийгээс мэндэлсэн цагаасаа эхлэн сургуулийн сурагч болох хүртлээ тэдний зан төлөвшлийн 80% нь тэгээс 5 насны энэ богинохон хугацаанд төлөвш нь тогтдгоо гэж эрдэмтэн судлаачид тогтоосон байдаг юм. Ээж аавын удамшилт зан төлөвөөс гадна балчирхан багчуудын өсөлт хүмүүжил нийгмийн харилцаанд донд хэрхэн зөв хүн болж төлөвшөхөд гол нөлөө үзүүлэх орчин бол сургуулийн өмнөх боловсролын орчин нөлөө байдаг. Тэгвэл Монгол улс цэцэрлэгийн насны багчуудын сургуулийн өмнөх боловсролд 100% хамруулж чадахгүй байна. Боловсрол соёлын шинжлэх ухааны яамнаас гаргасан судалгаагаар 10 хүүхэд тутмын 3 нь цэцэрлэггүй үлдэж байгаа тоогарчээ. Сүүлийн 5 жилийн судалгаанаас харвал сургуулийн өмнөх боловсролд хамрагдах ёстой багчуудын 70% нь азтай тооцогдож, үлдэж байгаа 30% нь гэртээ цоожлуулж үлдэх, тэр хэрээрийн нийгмийн харилцаанд донд төлөвшөх үнэт цагаан алдаж байна. Зөвхөн энэ жилийн тухайд 54 мянган хүүхэд цэцэрлэгт хамрагдаж чадахгүй үлджээ. Өнөөдөр гэртээ цоожлуулж үлдэж байгаа багчуудын дийлэнх нь хүнд хэцүү нөхцөлд орлого багтай амьдардаг гэр бүлээс гаралтай. Мөн гэртээ өсөж байгаа багчуудын нас баралтын 28% нь ахуйн ослоос үүдсэн харамсалтай мэдээ байна. Энэ бол харж хандах хөнгүй. Өдрийн дийлэнх цагийг гэртээ өнгөрөөсөн багчуудын гашуун түүх. Энэ гашуун түүхээр нийслэл 4 хүүхэд тутмын 1 нь амьдарч байгаа бол хөдөө орон нутагт бараг тэн хагас нь байна. Мянгасанзу 90-оны үеиг бодвол сүүлийн жилүүдэд боловсрлын салбарт хийх хөрөнгө оруулалт нэмэгдэж, цэцэрлэгийн насны багчуудынхаа 80% сургуулийн өмнөх боловсролд хамруулж чадж байна. Үзэгч таны харж байгаа тоон үзүүлэлтээс харвал сүүлийн 3 жилд улсын төсөв болон олон улсын байгууллагын санхүүжилтээр баригдсан цэцэрлэгийн тоо нэмэгдэж, зөвхөн энэ онд л гэхэд 117 цэцэрлэг шинээр баригджээ. Гэсэн ч энэ тоо амьдрал дээр хангалтгүй байна. Цэцэрлэг нэмж барьсаар байгаа хэдий ч Монгол улсын 10 хүүхэд тутмын 3 нь гэртийн цоожлуулсаар. Улсаас хэрэгжүүлж байгаа бодлого хөтөлбөрт хамрагдаж чадаагүй багчуудад сүүлийн жилүүдэд нэгэн томоохон боломж гарч ирсэн нь гэр цэцэрлэгийн орчин юм. Олон улсын байгууллагуудын тусламж дэмжлэгтэйгээр одоогоор 21 аймгийн хөдөөгийн багт нийтдээ 296 иж бүрэн гэр цэцэрлэгийг нийлүүлжээ. Монгол төмний уламжлалт сууц болох Монгол гэрийг цэцэрлэгийн үндсэн бүлгийн зориултаар ашиглаж, сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд хамрагдаж чадахгүй байгаа аслагдсан хороодын мөн өрхийн орлого багтай айлын хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулж байгаа туршлагын загвар дүүрэг бол нийслэлийн налайх дүүрэг юм. Нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран ажилласнаар сонирхолтой нэгэн санаачлах хэрэгжүүлсэн нь гэр бүлийн үйл ажиллагаа юм. Хүүхдэд ээлтэй орон нутаг нэртэй үзэл баримтлал боловсруулж, бага насны хүүхдийн хөгжил хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ налайх дүүргийг сонгоо авчээ. Энэ нь ч учиртай. Налайх дүүргийн 4-р хороонд л гэхэд хөдөлмөрийн насны нийт хүмүүсийн 80% нь тогтмол ажил орлоггүй. Энэ хороонд 2-5 насны 530 хүүхэд байгаагийн 400 гэртээ цоожлуулж үлддэг багчууд юм. Эдгээр багчууд өнөөдөр гэр цэцэрлэгт сурж хүмүүжиж аз жаргалтай байна. Налайх дүүргийн хэмжээнд төрийн өмчийн 4 гэр цэцэрлэг ажилуулж, үйл ажиллагаагаа өргөжүүлжээ. Үүний нэгэн жишээ бол загвар цэцэрлэгийн стандартыг бүрэн ханган ажиллаж байгаа анхны цэцэрлэг нь налайх дүүргийн 23 дугаар цэцэрлэг юм.
үндсэн байрандаа дүүргийнхэн 300 гаруй хүүхдийг хамруулж ажиллаж ирсэн бол өнгөрөх 2015 оноос цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа хүүхдүүдийг хамруулан 25 хүүхдийн оронтойтой гэр цэцэрлэгийг ажилуулж эхэлжээ. Өнөөдөр манай байранд амьдарч байгаа хүүхдүүд маань тэр гэр гэдгээс мэдэхгүй хүүхд байгаа байхгүй юу? Нууц хүүхдүүд тэнд одоо тэр гэрт орж үзээ хүүхд байгаа шүү дээ. Ийм учраас бид энэ хүүхдээлтэй оронтойхоо хүрээнд мөн энэ одоо манай улсын дэргүүрийн 23 дугаар цэцэрлэг дээр анхудаа гэр цэцэрлэг байгуулахын асуудлыг туршиж үзсэн. Энэ бол амжилттай болсон. Яагаад амжилттай гэж хэлж ийм хэр? Өнөөдөр тэр талын Монголын хүүхд чинь гэртээ амьдаад дамжсан гэр нойлын асуудлыг хүртэл шийдтсэн. Тэндээ орж ер нь одоо ахуйн тал дээр бүхэл асуудлыг байранд оогоос ялгаагүй шийдэж өгсөн. Налах дүүргийн 23 дугаар цэцэрлэгийн гэр цэцэрлэгийн орчин нөхцөл тохилогдулаахан агаарын солилцоо сайтай халуун зуухнаас хүүхдүүдийг бүрэн хамгаалж аюулгүй байдлыг бүрэн хангасан байна. Мөн бага насны ялгаатай тоглоом наадгай сурч боловсроход зориулсан хичээлийн хэрэгслэр хангаж өдөр тутмын чанартай тэжээллек хоол унд эрүүл аюулгүй орчин нөхцлөөр хангагдсан зэрэг нь орчин цагийн тохилог орон сууцнд байрлах цэцэрлэгээс чанарын ялгаагүй болжээ. Анх олон улсын байгууллагаас өгсөн хоёр хоосон гэрийг хэрхэн тохижуулах талаар 23 дугаар цэцэрлэгийн багш удирдлагууд жинхэнэ ур чадвараа гаргацгаасан байна. Танил тал, найз нөхөд, хамтран ажиллагч байгууллагууд тэрч байтугай олон улсын байгууллагын тэргүүнийг хүртэл танил талаараа дамжуулан урьж авчирснаас энэ бүх тохиолдлыг хийлгэжээ. Улсын төсвөөс нэхээгүйч сэтгэл гаргавал яаж ажлыг амжуулж болдгийг 23 дугаар цэцэрлэгийн ажилчдаас харж болно. Янз бүрийн одоо чиглэлээр ажиллаж байгаа, янз бүрийн үйл ажиллагаа явуулж байгаа Монгол гэрийн цэцэрлэг бүлгүүд зөндөлвэн л даатуудыг удирдлын чанартай ч байж байна. Гэвэл энэ цэцэрлэг болохоор юугаар онцлог гэхээр эрүүл ахуй арим цэврийн байгууллагаас шийдэд өгч гэсэн. Тэгээ энэ ажлыг хийхэд одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан одоо налах дүүрэгт хүүхдэд ээлтэй орон нутгийн хөтөлбөрийн хүрээнд 4 жилийн хугацаатай том төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энэ дагуу одоо энэ хөрөнгийн асуудлыг бүрэн шийдвэрлэсэн. За дээр нь одоо арим цэврийн байгууллагыг бол нэгдсэн үндэсний байгууллага хөрөнгийн асуудлын үүднээс шийдэж өгөөд энэ хоёр гертэй шийдсэн. Нийслэлийн боловсролын газар бол одоо энэ мөн налах дүүргийн засгийн хамгийн газар бол ерөнхийдийн зөвлөлийн нийтлэл дотоод одоо гэр бүлийн дотоод тохиолтын асуудал, тоглоомын асуудал, ширээний сандлын асуудал гэдэг бүх одоо бусад дагалдах бүх хэрэгслүүдийн одоо шийдсэн. За шинэ манай цэцэрлэгийн хамт олон гэхэл үүдний одоо энэ таамбар барих. Шинэ Монгол гэрт гадны уталтай хөөтөл агуулад орж ирэх шууд нэвтрүүлэл бас нэг өрөөсгөл тийм ээ. Эрүүл ахуй аль талаас бодмоор. Гэтэл шууд таамбартай хөөтийн хувьцааны тэнд нь үлгүүлээд эсэгчүүд нь сайхан долоо орчинд суугаад хөөтө бүх хувьцааны солиод гэрлүү хаалгаар хөтлөөд оруулах бол өөр асуудал. Ийм учраас энэ талын яавал хөөтөд ээлтэй, яавал одоо бага насны хөөтийг таатай орчинд байлгах үү гэдгээр нь энэ 23 дугаар цэцэрлэгийн хамт олон бол бас маш их санаачлагтай ажилласан. Яагаад орчин цагт гэр цэцэрлэгийн ач холбогдлыг илүүтэй сургалт хүмүүжлийн арга зүйд ашиглаж байгааг ганцхан жишээгээр тайлбарлая. Монгол гэрийн бүтэц зохион байгуулалт нь олон мянган жилийн байгалийн шалгуурыг давсан өвөрмөц бүтэцтэй. Зундаа сэрүүн агаарын солилцоо сайтай. Өвөл дулааны хадгалах чадвар өндөр. Хурааж барихад хялбар, нүүж суухад авсаархан. Монгол гэрийн хаалгаар нэвтрсэн хүүтэн агаар гэрийн доогуур байрлах халуун агаартай идэвхтэй харилцаанд орж агаарын солилцоо явагдсанаас Монгол гэрт байнгын цэвэр агаар нэвтэрч байдаг байна. Энэ өвөрмөц солилцоо нь агаарын бохирдол ихтэй үед балчир насны багчуудын өсөлт хөгжилтөнд чухал нөлөөтэй болох нь судалгаагаар тогтоогджээ. Ганцхан жишээ дурдхад өвөл цагт байшин дотор агаарын солилцоо муу явагдаж цонхоо онгойлохгүй л бол элдв ням вирусээр баяжигдсан бохир агаар бага насны хүүхдэд сөргөөр нөлөөлдөг. Харин Монгол гэрт байгаа хүүхэд агаарын солилцоо сайтай орчинд байдаг тул ядчил ханиад хүрдэггүй болох нь тогтогджээ. Монгол гэрийг 2013 онд ЮНЕСКОгийн соёлын биет бус өвийн төлөөллийн жагсаалтад бүртгэсэн байна. Нийслэлийн налах дүүргийн 23 дугаар цэцэрлэгийн гэр бүлийн гол онцлог бол ус арим цэврийн байгууламжийг гэр цэцэрлэг дотроо шийдсэн шийдэл юм. Дэрэгдэн байгаа орон сууцны барилгаас ялгарх хэмгүү шийдсэн энэ шийдэл өнөөдөр улсын хэмжээнд туршлага олж байна.
Учир нь нүүдлийн гэр цэцэрлэгүүд ихэвчлэн гэрийн гаднаа бий засах газартай, гар угаалтуур нь уламжлалт даргаар шийдэгдсэн нэг хүний зориулалтын байдаг юм. Урд нь одоо ингэж огт хийгдэж байгаагүй ажил. Анхудаа Монгол гэрт ингэж холбогдоход бас зөвхөн хүн санахад бол шууд очиход ингээл наагаал тавьчмаа санагдаа. Гэтэл одоо бид нарыг харж байгаа тэр хүзүвч хоолоо та байж ийж энэ арим цэрийн байгууллагын тань үз. За энэ бол өвөлтэй бол цахилгаанаар халтдаг. А бохрийн асуудал нь бол зөөврөөр шийдвэрлэдэг. Зөөврийн усан сантай. Энийг бол бас чирээд одоо зуны үйлрэлт бол цэцэрлэг амарч байгаа үед бол одоо голын захад аваачаад бас гэрээн барээд бас ингээд тэнд бас эрүүл ах арим цэрийнх нь асуудлын бас стандартын төвшөнд хангалт ингээд ажиллах боломжтой. Олон хувилбараар ажиллаж болох боломжтойгоор энэ хийгдсэн юм байна. А хоёр гэр маань бол одоо ингээд холбоо ингээд гэртээ байж байгаа. Тэгээд энэ арим цэврийн байгууллагч маань үндсэндээ одоо энэ бас нэг тамперийн нэг энэ хэсэг байгаа. Гэр маань ерөөсө 5 антаа гэр байж хад бид нар ч одоо ардад энэ тэр ханыг дундуур нь хоёр тишээ ярьж өгч ээж. Хоорондын тэр холбоос энэ тампер хэсэг яг одоо нэг хүүхдийн яг тампер хэсэг бид нар энэ сэндвичэн барьлахтайгаа ингээд холбож өгч байгаа. Одоо ингэж холбосон байгаа байдал нь гадна талаас аваад яг ингэж харагдана. Хүүхдүүд маань чөлөөтэй наашаа ингэж ороод нүур гараа угаагаад одоо бицсад гарч одоо бүрэн боломжтой бас тийм таата нөхцөлийг бас бүрдүүлсэн байгаа. Энэ гэр дотроо гадаа гарахгүй ямар ч нөхцөл дулаахан энэ орчиндоо одоо энэ хүүхдүүд маань тогтоо байж байгаагаараа бид нар бас илүү давуу талтай байна. Манай гэр маань Налайх дүүргийн 23 дугаар цэцэрлэгийн эрхлэгч багш нар энэ санаачилгыг гаргажээ. Анх нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн санхүүчлэлээр олгосон хоёр гэрийг тогтоолж, гаднаа 0 угаалтур хийж болох байсан ч, нялх балчир хүүхдүүдийг өвлийн хүйтэнд гаргах нь өөрөө учир тутагдалтай. Иймд гэр цэцэрлэг дотор ариун цэврийн байгууламжийг барих санаачилгаа хэрэгжүүлэхээр буцаад олон улсын байгууллагуудад хандаж эхэлжээ. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан энэ санаачилгыг дэмжиж 35 сая төгрөгийн зардал өгснөөр цэцэрлэгийн багш нар өөрсдөө ханцуу шамлан орж өнөөдрийн тогтолтыг хийсэн байна. Ер нь бол цэцэрлэг гэхэр л бүхэн одоо байшин болдгийн шүү. А гэтэл байшнаас гадна өөрсдийнхөө орон нутгийн онцлогтой тодорхой эдийн засгийн бас тодорхой хэмжээд зохицуулалтыг гэр бүлийг ажиллуулж болдгийма гэдгийг нэг загвар нь энэ. Тэгээ тэр тусмаа энэ гэр бүлийг бол ер нь Монгол үндэсний хэмжээнд ойртуулъя гэсэн бодлого бариад бид одоо жишээлбэл энэ сайхан Монгол ардрууд байж энэ ёс чанчлалтай холбоотой хүүхдэд өөрсдөө бүр унтаж хар ийм сайхан орнууд байж ин тийм ээ. Энэ шагаан наадмын бүх төрөл нь байж ин албагнууд гихшээтэй. Тэгээ энэ болгонтой нь уялдуулах жишээлбэл ангид бол зүгээр энэ тоглоомуудыг байшинд бол тавьж болно. Гэхдээ Монгол ахуй ёс чанчлал талаас нь илүү манай сургалтын хөтөлбөр ч гэсэн энэ бүлэг бол энэ талаа илүү төлөхөө билж. Ерөн цаашдаа бол хүүхдийн цэцэрлэг, бага насны хүүхдийн цэцэрлэг хамруулах бодлогын нэг шийдвэрлэх гарц нь гэр цэцэрлэг гэж бид ойлгож байна. Налайх дүүргийн 23 дугаар цэцэрлэгийн гэр бүлийн үйл ажиллагаа туршилтыг судлахаар маш олон хүн ирж үзэж байгааг нь. Тэрэн дундаас бүгд найрамдах Герман улсын канцлер манай улсад альжлахад тэргүүн хатагтай хөтөлбөрт 23 дугаар цэцэрлэгийн гэр бүлэгтэй танилцах ажил багтжээ. Тэрээр энэ туршлагыг харсан даруйдаа олон улсын дөрвөгсдийн хооронд ийм жишээгээр ариун цэврийн байгууламжийг нэвтрүүлж болох юм байна гэмийн ихэд олзуурчээ. Дөрвөгсдийн хооронд зориулж байшин сууц барих нь өндөр өртөгтэй учраас Монгол гэрийн энэ туршлага зардал багатай, нүүж суугаад амар, тэгсэн хэрний хамгийн орчин үеийн тохилог сууц болох нь харагдаж байна. Үүнхээр ч Налайх дүүргийн улсын тэргүүний 23 дугаар цэцэрлэгийн туршлага дотоодд төдийгүй олон улсад ийхүү үнэлэгдэж эхэлжээ. Цэцэрлэгтэй яг дуртай юу? Дуртай. Яагаад? Яагаад гэвэл манай анги өндөр тоглоомтой гоё. Видастай өрөөтэй гоё. Гар нүүр угаадаг угаалтуудтай тийм болохоор би цэцэрлэгтэй ярилцлаа. Танад ийм гоё угаалтуур 0 дээр байгаа юу? Байхгүй маах гадаа гараа би дотор хань угаалтуур дотроо усаа хийгээд гар нүрээ угаадаг. Би тэрийн гад ийм гоё зүйл хүмүүстээ хоёлаач тоглохоо. Тэгье. Өмнө нь гэртээ цоочлуулж үлддэг байсан хүүхдээ тохлог гэр цэцэрлэгт өгснөөр гэр бүлд нь ямархуу давуу тал үүснэг эцэг эхчүүд ийхүү ярьж байна. Би өөрөө одоо ингээ бүтэн өнч хүн харж хандах одоо ингээ хүн амтан баг нөх байдгүй. Тийм болохоор ингээ хоёр хүүхдээ ингээ өгөөд надад айгүй амар нөхөр ажилтай би ас өөрөө ажилтай. Тэгээд
ингээ хүүхдүүдэд өгснөөр илүү одоо амьдрал сайхан болж байна те. Цалин мөнгөний ар гэрийн асуудал ч гэсэн цалин мөнгөний асуудал ч гэсэн айгүй нөө юуны гэр орны одоо нөгөө нэг орлог байнгын орлог одоо ингээд яг ингээд төлөвссөн байдлаа явуулж одоо айгүй гоё. Надад л айгүй амар байна. Заавал одоо энэ байр байшин гэхгүй одоо энэ гэр цэцэрлэг хийх гэсэн өшөө илүү чааш нь олон болгож хөгжүүлээд өшөө илүү одоо олон хүмүүсийн оюуны боловсролд хөрөнгө оруулаасаа гэж би бодож байна. Би анх өгж байгаа гадна юм болгож ичсэн ойл мөн гэр гэдэг утгаар нь гэсэн чинь үгүй юм билээ бүх юм дотроо байрсалцсан тий. Нойл бүх юм дотроо байт юм билээ. Ерөн цэврийн байгууламж нь хинтэн нэг холбоотой байдаг болохоор л их таатай бит ягаад гэвэл хүүхч одоо гээ гарахгүй шууд ариун цэврийнхэн байгууламж руу ороод би чинь тэнэнэ гар хөлөө угаач чинь тий тэгээд гараа сайн угаад угааж чинь тэрийгэ гэртээ очиад зааж өгж ийнэж авда одоо тэр талаар нь ариун цэврийн байгууламж гэдэг талаар нь бас аюун дэр сэтгэлтэй байдээ одоо гэр юм байт юм байна тэгээд өгчлөлт нь бол маш гоё юм байлээ тутагш нь орж үзсэн хоёр талдаа ингээ нийлүүлээ барьцсан. Янз бүрийн төгчлөлтөй хойно байд, чорлон байна ингээд цуг үйждэг. Монгол ардын тоглоомороо хүүхдүүд маань тоглох маш их дуртай. Багш нар бид ч гэсэн Монгол ардын тоглоом, мяс цачлыг харуулсан тоглоом наадга хүүхдүүдэд зааж өгдөг. Жишээлбэл алан мэлхий өргөх юм уу, тэмээн таваг, мөр уралдуулах зэрэг тоглоомоор хүүхдүүд маань тоглох маш их дур сонирхолтой байдаг. Нийслэлийн аслагдсан налайх дүүрэгт гэр цэцэрлэг ажиллаж эхэлснээр бага насны хүүхдүүдийг сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд бүрэн хамруулж, сургалтын олон хувилбарыг баяжуулан, хүүхэд нэг бүрт хүртээмжтэй, тэгш боломжтой, чанартай байх арга хэлбэрийг туршин хөгжүүлэхэд өндөр хувь нэмрээ оруулж байна. Үүний бодит илэрхийлэл болсон гэр цэцэрлэгийн загвар жишээг 23 дугаар цэцэрлэгийн үйл ажиллагаан дээрээс үзэгч танд танилцууллаа. Монголын үрс эрдэм боловсралтай, эрүүл инх өснө божиж, ирээдүйн улсынхаа гэрэлд ирээдүйн болох гигэн ерөөлөөр энхүү баримтат нэвтрүүлгээ өндөрлөё.